Тодорхой ярилцлага эхлэж байна. Тэгэхээр манай өдрийн дугаар зэрүүл мэндийн газрын дарга бацангал оролцоод байна. Тэгэхээр ерөн сүүлийн үед иргэд вакцины жуулчлалтай холбоотой хугацаанд дуусгаж байгаа учраас вакциныгаа эрчимтэй явуулж инж гэдэг юм иймэрхүү асуудлууд цахим орчинд нэлээдгүй байгаа даа. Тэгэхээр яг бодит байдал дээр вакцины жуулчлал яг өнөөдрийн байдлаар вакцины маань хугацаа яг ямар хөө байгаа юм те хэрэг вакцин бас дахгүй амжилттай амлаа. За манайх ерөөхдөө дархлааж уултын вакциныхаа татаа авалтыг сая өнгөрсөн 7 өдөрт хийсэн байгаа. 5300 орчим Pfizer вакциныг татаж авсан. За өнөөдөр бол ерөнхийдөө бидний вакцины хүүтэй хэлхэг бол мөрдөж ажилдаг байж байгаа. Халдвар төвчин судлын үндсээр төвөөс бол вакцина тусгай савар, тусгай температурт, тусгай горимтоогоор тээвэрлэж ирдэг. За тэгээд тээвэрлэхдээ бол тэнцэнэс нь хүлээлгэж өгөөд хүмүүс нь тийм ээ албан ёсоор температур бүх юмаа ингээд хянаж агаад хүлээлгэж өгнө. За хүлээж аваад манах энэ ч нэ яг хөр хүүтэй хэлхэнийхээ шугамын дагуу авчирч тээвэрлэж авчирна. Тээвэрлэж авчираад шууд энэ одоо энэ хасах тал яа одоо өөрө энэ хасах тал байгаа чинь энэ хасах талын градусын энэ вакцины хөргөчөндө хийм. За тэгээд хийснийхаа дараагаар бол баян одоо ингээ гаргаж ирээд яагаад авахгүй шүү дээ. Энд чи өглөө оройо тодорхой цагуудад хянагддаг байгаа. Одоо энэ та бүхэн харахад бол энэ одоо өнөөдөр тийм ээ 12 сарын 21 21-ний өдөр өглөө ингээд хянсан энэ хяналтын утасны тарагдчих. Баян ингээд хяналттай явна. Өглөө оройо хоёр бол энэ вакцины хүүтэй хэлхэнийхээ хяналтыг яг ингээд тавьж авдаг байгаа. Нэгдүгürt. А хоёрдугаар вакциныг бол бид нар дангаараа авсраад хүлээж аваа шууд энэ өрсөгөө хийхгүй мэрэгжлийн хяналтын байгууллага онцгой байдлын газар бол давхар энэ дээр хяналт тавьж ажилладаг байгаа. Мэрэгжлийн хяналтын эм эмнэлгийн хэрэгслийн улсын байцагч давхар хянан мэрэгжлийн онцгой байдлаас бол бас тодорхой бий бүрдэлхэн ирж хянан дээр нь цагдаагийн хяналт бол байнга давхар хяналттай явж байгаа. Тэгээд вакцинд бол энэ хугацааны үед гараад хөө тэг хугацааны үед бол одоо дуусцсан вакцин энэ төр хийнэ гэж юроос байхгүй. Яадаг бол Монгол улс даяар энэ вакцины хадгалалт хамгаалалт маань өөрөө өөрмөц хэрэгсэл явагддаг. За энэ хасалтаар бол одоо энэ ая хөдөө байгаа. Ийм хөдөө вакцины. Одоо гарахад арга өөр сонсож байгаа шүү дээ. За энэ вакцины хугацаа 2022 оны 1-р сард дуусна. А тэгтээ энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас яг уу 3 сараар хугацаа сунгагдсан байгаа. Өөрөөр хэлбэл энэ вакцины өнөөдөр бол 30 төгөлдөр хийгдэж байгаа вакцины байгаа. За манай нөгөө Virocell гэдэг бидний хийгдсэн вакцины байгаа шүү дээ. За тэр вакцины бол 2023 онд хугацаанд тусгаар байгаа. За ингээд энэ эндээсээ бид нар өрхийн эрүүл за энд авсраад энэ хасах талдаа хийлээ тийм үү? Өрхийн эрүүл мэндийн төвд рүүгээ бид нар бас тээвэрлэлт хийгдэж байгаа. Өрхийн эрүүл мэндийн төвд рүү энэ вакцины маань өөрөөр хэлбэл дахиад тусгай гормын дагуу бас тусгай хэрэгсэл савд дамжиж тусгай одоо хүүтэй хэлхээр дамжаад өрхтөр юм уу шарын гол сум орхон хонгор сумууд дээр очиж тээвэрлэгдэж очдөг ба тээвэрлэгдэж очисны дараа мөн дахиад хяналтанд тавигдаад яг энэ гормороо а гэхдээ энэ хасах талын энэ вакцины маань одоо өрхийн эмдэг дээр очиад хэрэглэгдтээ 2-8 градус 1 сарын хугацаанд хэрэглэгдэхээр стандарта барьж явж байгаа. Тэгэхээр бид нар 1 сар хүрдгүй ерөнхийдөө 10-7 хоногаар вакцины өгөөд яваад ингээд хүүтэй хэлхээгээ бариад ингээд ачиж байгаа. Тэнд бол бас адилхан хяналттай ингээд явж байгаа. Тэгэхээр вакцины хугацаа дуусан одоо гэсэн тийм ойлголт бол байхгүй гэдэг ард иргэдтэй хэлье. За энэ бол чанарын өндөр хяналттай явагддаг вакцины тээвэрлэх хийх одоо дамжуулж түгээх үйл ажиллагаа бол бүгд хяналттай явагддаг байгаа. Сүүлд бас вакцины татаа авалт хийхдээ тий ямар хичнээний төрлийн ямар ямар төрлийн вакцинууд татаа авалт хийгдсэн бэ? За манайх бол сая сүүлд 5 өдөр вакцины татаа авалт хийгдсэн байж байгаа. Вакцины татаа авалт хийгдэд ерөөхдөө манад дутагдaltaй байгаа вакцины нь өөрөөр хэлбэл ямар вакцины байна вэ гэхэлэр дутагдaltaй байгаа вакцины нь юу Pfizer-с учраас бид Pfizer-аар татсан. А Virocell бол манад хамгаалттай байгаа. Одоо та хэд энтлийн нөгөө бас Virocell эн чинь зөвхөн Pfizer-ийн үүд хэлхэний өрөө. Энэ тал Virocell вакцины өрөө. Та хэд энэ бас оролдуул ажиллах нь танилцгаа тий. Тэгээд энэ чек өгөөд энэ температур буурч нэмэгдэж байгаа гэдэг ингээд бүх юм хяналттай явдаг байхгүй. А энэ тал болохоор өөр төрлийн вакцина. Тий, одоо Virocell тэгээд бусад нөгөө манай хүүхдүүдийн вакцина байгаа шүү дээ. 0-15 насны бүх хүүхдийн тоглолын вакцина маань энтлийн хяналтын өрөөнд бас хянагдаж байгаа. Тэгээд одоо цуг орой. Тий, цуг орой. Тий, тий. За одоо энэ бол яг ингээд та бид хэдийн тий. Бусад төрлийн бүх вакцинуудын юунад байгаа. За одоо энд Virocell маань энд байж байгаа. Virocell вакцина маань. Тий, одоо та яг хараараа ингээд энэ манай зурглал шинжилгээ бас харуулбал манай Virocell вакцина маань. За одоо ингээд энэ бол өөрөө 2-8 градус температуртай байх. Одоо ингээд байдлаар 6.1 гэсэн градустай байна. Энэ бол хүүтэй хэлхэний хяналт тийм ээ. За энэ одоо нөгөө нэг хүн тунгаар савлагдсан Virocell вакцина байна. Вакцины хугацааны хувьд одоо эндээ хараа хэдүүлээ. За хугацаа хугацаа маань хаана тавигдсан байна? Хинэ одно. Хугацаатай нэг задлагдсан вакцина байх гэж очиж. Татсан байна. Аа энэ бол татсан. Энэгээ ишээч. За энэ вакцина маань хугацааны хувьд за
Хуцааны хувьд хаана вэ? Татварталтай байдаг юм уу? Үгүй ээ, энд байх хэрэгтэй. За, энэ 2023 оны 4 сарын 15. Энд ингээд хуцааны хувьд бол 2023 оны 4 сарын 15. За. Том сарагдаж байна тий, 2023 оны 4 сарын 15. За, тэгэхээр ингээд энэ маань ингээд хямлттай. За, ингээд давхар энэ хямлт явж байгаа. Та нар энэ дээр энэ температурыг бас харчаар. Энэ 6 градус, 4 градус тий, энэ 2-8 градус температур. Тэр 6.6-аа энэ одоо яг энэ натлын хэсэг бол 5 градустай гэдэг. Ингээд энэ бас чек. Энэ хэрвээ зөв биш, X тэмдэгтэй болчих юм бол энэ вакцины буруу хадгалагдаж байна л гэсэн үг бол. Ийм хэмжээтэй. Одоо яг энэ хадгалалт эрүүл мэндийн газар дээр эрүүл мэндийн газар дээр сумдын одоо эрүүл мэндийн төвүүд дээр бас хэрхэн яг бас яг ингэж хамгаалалт хадгалалтын дээр ингэж байгаа гэсэн гэж байна. Хямд бол ерөөсөө ямар ч асуудал бүгд дээр байна. Энэ цаачтай юм уу? Тэгэхээр бүгд ингэж энэ одоо ингэж энэ вакцины таад энэ манай энэ хөргөч хөлдөгч энэ зориултын хөлдөгчнүүд бол яг энэ температурын бас дахиад тэр нөгөө ягаан дэвтрүүдэн тэн дээр харагдаж байна. Яг л энэ стандартар өглөө орой хоёр температурын үнцэл явна. За одоо энэ тэгэхэд халдварч цагийн тавддаг вакцины. Тагийн цагийн вакцины явж байна тийм үү? Энэ товлын вакцины. Өөрөөр хэлбэл энэ цагийн вакцины. За өөрөөр хэлбэл энэ хэдэн градус байх хэвээр байх гэхээр бас 2-8 градус 4.7 градустай байна гэсэн үг. За энэ доотлын нөгөө бидний саяны хараадсэн чек хяналтын мониторл гэсэн хяналтын бас тэгээ. Энэ ингээд зөв. За энэ цагийн вакцины. За энэ авчих. Аа энэ шиг болохоор тавталтыг адил гэсэн үг тийм үү? Адилхан төрөл төрлөөр өөр вакцины байна. Энэ талд ямар вакцины байгаа тийм. За энэ гад тавч. За энэ гепатит А-гийн вакцины байна. За бас энэ нөгөө чек юм байна чинь. Энэ. За нөгөө температур нь тачих нь тодорхой байгаа юм байна. Хурдтай энэ явж байна. За энэ бас 2-4 градус хадгалах ёстой. Одоогийн байдлаар 5 градустай 2-8 градустай байх ёстой. Одоогийн байдлаар 5 градус сарагдаж байна. За энэ бол нөгөө хяналтын монитор нь. Өөрөөр хэлбэл энэ зөвлөлдсөн байгаа учраас энэ бол хэвийн зөв хадгалагдаж байна. Горим болж байна гэсэн үг. За. Одоо нөгөө вакцины чуулт маань ерөөхдөө бүх өрхийн эрүүл мэндийн төвүүд, за эрүүл мэндийн төвүүд дээр ерөөхдөө хэрэгжиж байгаа. Ингээд ялгаагүй бүгд тийм. Бүх өрхийн эрүүл мэндийн төвүүд дээр за өнгөрсөн одоо 21-20 онуудад бол манай тархлаачлалтын энэ өрхийн эмнэлэг, сумын эрүүл мэндийн төвүүд бүгдээрээ энэ шинжилсэн хөргөч хөлдөгчөр бол бүрэн хангагдсан байна. А сая энэ жил ихэд бол 3 өрхийн эрүүл мэндийн төв бас ингээд хөлдөгчөр хангагдсан байж гэн. Тэгээ ерөөхдөө нөөцийн хувьд тэрэн дээр өөр өөрсдийнхөө хүн амдаа вакцина хадгалалт хийх бүрэн боломж нь бол тэндэ байж гэн. А нэгдүгээр та хоёрдугаар та бол бас ажилтнууд нь тодорхой хэмжээгээр сургалт үйл ажиллагаанд хамрагдсан явж гэн. За тархлаачлалтын яг өнөөдрийн байдлаар манай ковидын тархлаачлалт маань 28,800 гаруй иргэд бол хамрагдсан байгаа яг одоо. За тэгээд энэ маань нийт одоо Дархан Уул аймгийн ард иргэд юм аа нэг 28% нь одоо хамрагдсан байна гэсэн үг. А зорилтод 18-аас дээш насны хүн амдаа гэх юм бол 49.1% нь хамрагдсан байгаа вакцинд. Тэгэхээр сүүлийн үед бол иргэдийн вакцинд хамрагдах итгэх бол нэлээд сэргэж сайжирч байгаа. А иргэд бол одоо нөгөө 1-2 дугаар тунгийн тархлаачлалт хийсэн одоо юуны тархалтын тархалт тогтцсон хугацаа маань одоо 1-2 дугаар тунгаас хойш одоо багассан байгаа шүү дээ. Ягагт бол өөрөөр хэлбэл эм тариа ер нь бол альва нөгөө бүтээгдэхүүн хүснээ бүтээгдэхүүн гэсэн угаасаа хугацаатай байдаг. Тэгэхээр бидний аль хавар хийсэн вакцинуудын 1-2 дугаар тунгуудын хугацаа тархалт тогтцсон хугацаа бол нэгдүгт одоо ер нь бол дуусж байгаа гэж иргэд маань ойлгох хэрэгтэй байгаа. За 2 дугаарт энэ ягаад заавал бид нэг 3 дугаар тун бустер тун хийгээд байгаа юм гэхэлэр ер нь өнөөдөр одоо та бүгд харж байгаа хүн амын дунд нөгөө омикрон вирусын халдвар тий бас гаднаас одоо тархаж дамжиж халдварлах маш аюултай байгаа учраас бид нэг вакциныг хийлгэх гэдэг юм бас сайн хэдийгээр сайн дураан байгаа болчих. Энийг хийснээр өвчлөл нас оролтыг бол бас бууруулах юм. Дэлхийн одоо шинжилх ухааны том том одоо эрдэмтэн докторуудын судалгаануудыг та бүхэн ганцхан манай эрүүл мэндийн салбарын төдийгүй одоо Facebook чат бүх хаягаар бол явж байгаа учраас та бүхэн минь авж байгаа гэж үзэж байгаа. Хоёрдугаарт нь за нэгдүгээрт нь тогтцсон хугацаа бол одоо буурсан байгаа. Хоёрдугаарт нь энэ омикрон вирусын халдвар тархалттай холбоотойгоор байгаа. За гуравдугаарт нь
бидрийн та бидрийн дундаа биднээс жижигхан хүүхдүүд тийм үү одоо ингээд 0-12 насны хүүхдүүд за тэгээд дээрэс нь ахмад настангууд маш хүнд өвчтэй хүмүүс бол өнөөдөр тогтцсон вакцин бол хийлгээгүй явж байгаа ш. Тэгэхээр энэ хүн амд бид нар хэдийгээр өөрөө ингээд халдварт өртөөд өвдөх өөрөө өвдөхгүй байгаа ч гэсэн бид нар тэр халдварыг тээвэрлээд нөгөө хүмүүст дайчид өгчих юм айгүй том эрсдэл байгаа учраас 3 дугаарт бид нар энэ вакциныг хийлгэж чээ гэж одоо ард иргэдэд уриалаад байгаа. За 4 дугаарт нь яагаад уриалаад байгаа гэхээр өнөөдрийн хэвийн бидний ажил амьдралдаа ингээд явж байгаа. За магадгүй гадуур одоо яг төрийн байгууллагуудаас бус байгууллагууд нөө шинжилгээ арга хэмжээ энэ гэж ярьж байгаа ш. Энэ одоо өнөөдрийн энэ төвшөнд бидний хэвийн амьдрал явж байгаа энэ үйл ажиллагааг өшөө цаашаа одоо яг энэ хэвийн амьдралаар байлгахын тулд гарцаагүй бид нар энэ бустер буюу нэмэлт тунд хамрагдсны үндсэн дээр энэ амьдрал маань хэвийн явж эдийн засаг маань сэргэж цаашдаа ард иргэд маань эрүүл байх энэ нөхцөл байгаа учраас бид нар энэ бустер тун хийгээч гэж уриалдаг юм байна аахгүй. За баярлалаа тань. За баярлалаа. Тодорхой ажиллагаа энэ төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл хэвээр байна.